Хажууд чи жаргалтай байсан болохоор, нүднээс чинь урсах нулимс үнэн байсан учраас, хоолойд минь тулчхаад гарахгүй байна хонгор минь. Чимээгүйхэн чамаасаа би явлаа. Уучлаарай. Миний хайраа, одоо битгий уйл. Тэнгэр дээрээс харахад надад хэцүү байна. Бурхан, чи бид хоёрыг салгаснаас биш чи минь ямар ч буруугүй. Маргааш өглөө би нэгэн навчис болоод чинийхээ хажуугаар хийсэн буугаад амьдралын тэр сайхан гэрэл гэгээг чамдаа би жишээлнэ. Би важин гэж байдаг юм байна. Дэргэдээс чинь харж ба цугтаа байж чадахгүй. Чинийхээ залбирлаар би дэндүү жаргалтай хайрт минь. Зүүд нойронд чинь нэгэн од гэвэл харвах тэр одыг намайг гэж бодоод хамтдаа байсан өдрүүдийнхээ дурсамжийг дахин нэг санаарай. Нэгэн өглөө би цасан ширхэг болоод богбай хацар дээр чинь хайлан буугаад ярьдаг байсан тэр ирээдүйгээ дахин нэг ярилцъя. Важин гэж байдаг юм бай. Дэргэдээс чинь харж бай цугтаа байж чадахгүй. Чинийхээ залбирлаар би дэндүү жаргалтай хайрт минь. Сүүлчийн хэдэн үгээ чамдаа загтлаар илгээе. Сайхан амьдралыг олоод сэтгэл өдрөг амьдрал сартай тэнгэр лүү харах болгондоо сэмхэн миний тухай бодоорой. Алсаас харан хайрлах ёстой юм байлгүй. Амтан үндсэн хайр минь ганцхан чи байсан. Түшиг болон чамдаа нууцхан туслаа эндээс би шинэ харсан. Важин гэж байдаг юм бай. Дэргэдээс чинь харж бай цугтаа байж чадахгүй. Чинийхээ залбирлаар би дэндүү жаргалтай. Важин гэж байдаг юм бай. Дэргэдээс чинь харж бай цугтаа байж чадахгүй. Чинийхээ залбирлаар би дэндүү.